Шударга өрсөлдөөнгөө хэрэглэгчийн төлөө газар шатхуун импортлогч 26 компанид шалгалт хийсэн байна. За иргэдийн төлшө авдаг гол шатхуун түгээх станцуудаас АИ-92 бензиний дээж авч шинжилжээ. Гэвч 26 компаниас 25 нь иргэдийг хуурч байсан буюу чанаргүй шатхуун зарж байсныг тогтоосон байна. Харин ганцхан нэг компани борлуулж байсан шатхуун стандартын шаардлагад нийцсэн гэдгийг шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас мэдээллээ. За шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар болон мэрэгжлийн албаны байгууллагаас шатхуун импортлогч 26 аж ахуйн нэгжийн 19 ангулах 17 шатхуун түгээх станц 10 вагоноос нийтдээ 76 дээж авчээ. За шалгалтаар нэг аж ахуйн нэгжтэл 2-оос дээш тооны зөрчил илэрсэн байна. За тухайлбал магнат трейдер шунхлаа Just Oil зэрэг томоохон импортлогч аж ахуйн нэгжийн нийлүүлж буй авто бензин, дизелийн төршин, механик хольц илэрсэн олон улсын стандартын шаардлагыг хангаагүй зэрэг олон зөрчил илэрсэн байна. Сорилт шинжилгээний үр дүнгээр октаны тоо стандартаас зааснаас баг эсвэл их тодорхойлогдсон. За энэ компаниудад Just Oil хийх компани, Monsul хийх компани, Petrostar хийх компани, Magnatrade хийх компани, Sinchi Oil хийх компани, Lex Oil хийх компани, Хөрс Авто Сервис хийх компани, Аргал Oil хийх компани, Шунхлаа Трейдинг хийх компани, Petrojam хийх компани гэсэн юм 10 аж ахуй эрхлэгч зөрчилтөй гарсан байна. 7 дэжид механик хольц тодорхойлогдсон нь Monsul хийх компани, Tis Petroleum хийх компани, Petrostar хийх компани, Lex Oil хийх компани, M Oil хийх компани, Шунхлаа Трейдинг хийх компани гэсэн 6 аж ахуй эрхлэгч. За үүнээс 7 шатхуун түгээх станц, Just Oil хийх компани, Monsul хийх компани, Magnatrade хийх компани, Хөрс Авто Сервис хийх компани, Аргал Oil хийх компани, Petrojam хийх компани, Petrostar хийх компани. 8 агуулгад Monsul хийх компани, Magnatrade хийх компани, Petrostar хийх компани, Lex Oil хийх компани, Sinchi Oil хийх компани, M Oil хийх компани, Шунхлаа Трейдинг хийх компани, Tis Petroleum хийх компани гэсэн ийм компаниудын шатхуун түгээх станцууд. За нэг вагон нь бол Magnatrade хийх компани вагон байсан. Энээс авсан дээж нь бол стандартын шаардлага хангаагүй гэж дүгнэлт гарсан. За иргэдээс шатхуун импортлогч аж ахуй нэгжүүд хуурамч шатхуун нийлүүлж байгааг их гомдол ихээр гардаг. Шалгалтын явцад хуурамч шатхуун нийлүүлэх тохиолдол батлагдаагүй ч стандартын шаардлага хангаагүй асуудал гарсан. Харин чанар стандартын шаардлага хангаагүй шатхуун нь автомашины эд ангид эвдрэл гэмтэл үүсгэдэг болохыг албаныхан онцоллоо. Сүүлийн жилүүдэд бол ард иргэд дунд хуурамч гэж нэрлэгдээд байгаа. Чанарын шаардлагад нийцгүй шатхуунууд бол эн төрлийн үзүүлэлт хин физикийн үзүүлэлтүүд дээр хүрэхгүй шаардлагатай нийцэхгүй юм байдалтай байна. Тэгэхээр эндээс юу өсгөө гэхээр нэгдүгээрт бол тухайн үйлдвэрлэгч тухайн одоо автоверийн хэрэгслийн хөдөлгүүрт бол бүрэн хүчин чадлаараа ажиллахгүй доголдох, за мөн үүнээс болоод эвдрэл гэмтэл үүсэх. За мөн одоо тухайн шатхуунд агуулагдах химийн физикийн шин чанарын одоо үзүүлэлтүүдээс хамаарат шаталтаас гарах бүтээгдэхүүнд хорт элементүүд одоо хаягдан гарах утааны яндан гар тийм ээ. Гэхмэд энэ хорт одоо утаагаар бол одоо хүрээлэн байгаа орчин хүний амьнаас эрүүл мэндэд бол сөрөг нөлөө учруулж болзошгүй юм зүйлүүд бол гардаг. За стандартын шаардлага хангаагүй шатхуун импортлогч аж ахуй нэгжүүдэд зөрчлийн тухай хуулиар 9 сая төгрөгийн торгуулийн арга хэмжээ тооцчээ. За гэхдээ дээрх аж ахуй нэгжүүдийн хувьд удаа дараалан зөрчил гаргасан зөрчлийн арилгаагүй зэрэг тохиолдлууд олон бий. Ийм аж ахуй нэгжийн тусгай зөвшөөрлийг цуслах арга хэмжээг авах хүсэлтэй мэрэгжлийн албаны ерөнхий газраас салбар яам ашигт малтмал газрын тосны газарт удаа дараалан хүргүүлжээ. Одоо өнөөдрийн байдлаар газрын тосны бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх зөвшөөрөл авсан 8 шиг санагдаж байна. 8 одоо аж ахуй нэгж байгуулга байж байгаа. Гэтэл одоо тухайн тусгай зөвшөөрөл авсан этгээдүүд аж ахуй нэгжүүд маань газрын тосны бүтээгдэхүүн үйлдвэрлэх яг зориултын үйлдвэр байхгүй. Тэгээд үйлдвэргүй мөртлөө үйлдвэрлэлийн зөвшөөрөлтөө энэ нөхдүүд маань яг ямар технологийн дагуу энэ одоо дизель түлш одоогийн өнөөдрийн байдлаар шатхууныг одоо үйлдвэрлэх ёстой байдаг. Технологи байхгүй. Тэгэхээр энэ технологи бол холбогдох бодлогын байгууллагуудаас бол батлагдах ёстой. За ямарваа нэгэн зөрчил дутагдал гэдэг юм уу гарлаа гэхэд бол мэрэгжлийн хамтал бүх одоо асуудлыг хариуцах хэрэгтэй юм шиг. Эсвэл шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар бүх асуудалд одоо хариуцж оролцож явах хэрэгтэй юм шиг юм бас нийтлэг дүр зураг ард иргэд маань байна л та. За яг хөө мэдээж хяналт шалгалт хийх хянах за үүнтэй холбоотойгоор илэрсэн зөрчлүүдийг арилгахтай холбоотойгоор
зохицуулах одоо шин чанартай шаардах одоо бусад саналын шин чанартай одоо зүйл одоо асуудлуудыг бол холбогдох салбарын яамтуудад бид хургуулад ажиллаж байгаа. Гэтэл эргээгээд одоо тухайн одоо бодлогын баримт бичгүүд маань бүрэн дүүрэн гарч одоо хараахан амжаагүй байгаа учраас хэрэгжилтэнд нь хяналт тавих юм боломж нөхцөл одоо одоогийн байдлаар бол хангахдахгүй байна л гэж үзэж байгаа. За манай улсын 2019 онд Евро 5 стандартын шатхуунаар дотоодын хэрэгцээг хангах хөтөлбөр баталсан. За гэсэн ч өнөөдрийн шалгалтаар шатхууны стандарт Евро 5 төвшөнд хүрэхгүй байгаа нь дээрх хөтөлбөрийн хэрэгжил хангагдаагүйг харуулж байна. Тиймээс уул уурхай хүнд үйлдвэрийн яам болон ашигт малтмал газрын тосны газрууд зөрчилтөй аж ахуйн нэгжүүдтэй арга хэмжээ тооцох цаг болжээ.